шинхэн цас бодрсаар шинэ өнийг авчирлаа. Амьдралдаа баяр нэмж, аз жаргалаа бүтээх, таны сонголтод туслахаар алба ажлаа хайрлан хөдөлмөрлөх хамт олон бэлэн байдаг. Азтай байгаарай гэж өрөөн туслах хамт олны сэтгэл биелээ олох өдөрч байдаг. Тарсан сайн урагцаа хураах цагтаа та амжилтаар шагнуулж, таны хийсэн зөв сонголт аз уулж баяр жаргалыг авчирдаг. Зөв сонголт, зөв зүтгэл, зөв хандлага бүрийн тань ард таныг аз бас амжилт хүлээж байдаг. Ирэх он илүү сайхан жил болоосай. Амжилт дүүрэн шинэ оны мэнд хүргэе. Nomin холдинг.